Өмнөд Африкийн бүгдэн туулсын Йоханнесбург хотод БРИКС бүлгийн 15 дахь удаагийн дээд хэмжээний уулзалт өчигдөр эхэллээ. 22, 23, 24-ний өдөр зохион байгуулагдана. За, БРИКС бүлэг гэдэг бол Бразил, Орос, Энэтхэг, Хятад, Өмнөд Африкийн бүгдэн туулс гэж энэ таван улсын эхний үсгээр товчлсон ийм нэр байна. Тэгэхээр энэ удаагийн буюу 15 дахь удаагийн дээд хэмжээний уулзалтаар хамгийн гол асуудал юу байх вэ гэж? За, барууны хэвлэлүүдээр нэг агуулгаар бичнэ. За, Орос, Хятад, за эдгээр улс орнуудын хэвлэлдэр бол эдгээр таван улс цаашид гишүүнчлэлийн хүрээгээ бол улам өргөжүүлэх шаардлагатай гэдэг зүйлийг үл хэрж байна. За, өчигдөр бизнес форум зохион байгуулагдсан. За, энэ форумд бол Хятад ерөнхий ший Жинпин оролцоогүй маань. Гэхдээ энэ уулзалтын эхнэр бол за, та бүхэн зураг дээр харж байна. Бразил ерөнхийлөгч Лула да Силва, Хятад ерөнхийлөгч Ши Жинпин, Өмнөд Африкийн ерөнхийлөгч Сирил Рамафоса, Энэтхэгийн ерөнхийлөгч Нарендра Моди, зарим Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин энэ удаа бичлэн оролцох боломжгүй. За, түүний оронд гадаад хэргийн сайд Сергей Лавров нь ирсэн ба. За, энэ бизнес форумын үеэр Хятад ерөнхийлөгч Ши Жинпин БРИКС бүлэг цаашид өргөжин тэлэх ёстой. Улам өргөжүүлэхийг бол би уриалж байна гэж хэлсэн. Тэгээ тав бодод үзэр одоо энэ таван улстай байхад бол БРИКС гэдэг нэртэй байна. А, цаашид өргөжүүлээд илүү олон гишүүн нэгдэхээр энэ БРИКС гэдэг нэр өөрчлөгдөх юм уу, яах юм уу гэдэг. За, энэ бас тун сонирхолтой. Тэгэхээр зохион байгуулагч Өмнөд Африкийн засгийн газар нийт 67 улсын лидер улс төрчдийг бол урьсан байна. За, тэр дунд хэрвээ гишүүнчлийг өргөжүүлэх юм бол хэдэн улс гишүүнээр исэх боломжтой юм бэ? За, ойролцоогоор 40 орчим улс гэж байна. За, барууны хэвлэлүүд болохоор нэг том улсуудын онцлсан. Жишээ нь Сауди Араб, Иран, Египт, Индонез зэрэг эдгээр улс орнууд энэ БРИКС бүлгийт гишүүнээр исж өргөжих үлгийг бол зорж байна, сонирхож байна гэсэн юм асуудал. За, БРИКС бүлэг бол дэлхийн нийт хүн амын энэ таван улс ч нийлээ дэлхийн хүн амын 40%. За, дэлхийн нийт эдийн засгийн 25 орчим хувийг бүрдүүлдэг. Тэгэхээр ер нь олон улсын харилцаа, энэ олон улсын худалдаа эдийн засгт бол нөлөөтэй, дуу хоолойгоо илүү тод хүрэх шаардлагатай гэж бол ярьдаг. За, Орос, Хятадын тухайд бол жишээ нь Америк нэгдсэн улс дангаараа ноёрхож исэн тэр үе бол одоо өнгөрсөн. Бид бол олон туйлттай, олон тоглогчтой ийм олон улсын харилцааны шин дэг журам бий болж байна гэдэг асуудлыг бол байнгын ярьдаг төрийн хэвлэлүүдээр. За, өчигдөр Ши Жинпин Шинжинпиний байр суурийг бас Хятадын худалдааны сайд энэ бизнес форум дээр танилцуулсан юм байна. За, илтгэд гэж хэлж болно. За, тэндээ за, Хятад улс бол гегемон буюу ингээд олон улсын харилцаанд ноёрхох сонирхолгүй. Бид бол харилцаа ашигтай, бие биенийг хүндэтгэсэн ийм тэг шударга харилцааг бол хүсэж байна гэж. За, тэгээд гишүүнчлэлийн хүрээг бол тэлхийг Шинжинпин бол уриалж байгаа юм. Энэ гишүүнчлэлийн хүрээ цаашаа өргөжин тэлэх тухай асуудал бол за, энэ удаагийн дээд хэмжээний уулзалтад хэр үр дүнд хүрэх бол. Ерөнхийдөө нэг 40 орчим улс бол энэ бүрэлдэхүүнд орохыг бол хүлээн зөвшөөрч байгаа, сонирхож байгаа гэсэн юм мэдээл байна. За, БРИКС бүлгийн тухайд зөвхөн барууны зарим хэвлэлүүдээр нэг эргэлздэг шалтгаан юу гэхээр, жишээ нь Өмнөд Африк, Энэтхэг, Бразил гэдэг энэ гурван улс нь болохоор Орос, Хятадтай ойртохоос гадна баруун Америкийн хойд Америк, Европын холбоотойгоо өөрөө бас ойр харилцаатай байхыг үзсдэг. Тэгээд энэ тухай бас энэ Энэтхэгийн ерөнхий сайд Нарендра Моди, Лула да Силваноор л ярьж ирсэн. Ер нь нэг ийм блок эвсэл болчоод өөр нэг блокийн эсрэг сөрөн зогсно гэдэг бол тийм таатай зүйл биш л гэж ярьж байна. За, гэтэл зарим барууны хэвлэлүүдээр болохоор БРИКС чинь Америк нэгдсэн улс, Европ, за, энэ Япон ч юм уу ноёрхдаг энэ олон улсын санхүүгийн тогтолцооны эсрэг, ер нь бид бол нөлөөтэй болж байгаа үедээ харуулах гэсэн юм оролдлого юмаа л гэж тайлбарладаг. Дээр нь хамтын ажиллагаа өрний гэхээр энэ газар зүйн хувьд бол ихээхэн аслагдмал гэж. За, Бразил нь Латин Америкт явж идэг, Өмнөд Африк нь Африкийн урд хэсэгт. За, Орос, Хятад хоёр нь бол мэдээж хөрш. За, энэ этгээг байна. Тэр ийм арилцаануудад тухай бас ярьдаг. Тэгэхээр өнөөдөгийн БРИКС
бүлгийн дээд хэмжээний улс төр ялангуяа гишүүнчлийн асуудал нэлээд сонирхол татж байна гэж. Тэгэхээр